За, Лхамаа. За, Бөнжид маа. За. Оо, та хоёр минь хоёулаа ирсэн үү? За, онц суран шүү. Та тэгээ шинэ үсэг заах юм уу? Хотоос нэг Лут багш ирж байгаа. За, Бичид маа. Шинэ багш ирэх юм байх даа. Үгүй ээ. Чожоо. Сайн сурцгаая шүү бүгдээрээ. Оо, багш маань ч ороод ирлээ шүү. Ээ, багш минь ээ, чадах юм уу сэмплгаа? Чадалгүй яах вэ? За, одоо та бүхэн ийшээ сууцгаагаарай. За. За, илүү багш минь хичээлээ эхэл дээ. За, маань шохоо. За, та хэд маань хичээлгүйлэн сайн сураарай. За. Өнөөдрөөс эхлээд би Өнөөдрөөс эхлээд би та бүхний шинэ үсгийн багш. Шинэ үсгийн цагаан толгой нь 35 үсэгтэй. За, эхний үсэг бол А. Аа, Аа үсэг гэдэг чинь энэ юм уу? Оо, би наад үсгийг чинь мэднэ штэ. Дуугүй бай чи. Гараач хөөе. Чөтгөрийн бага надтай гэгчээр мань мэтээс илүү байх нэ. Гэхдээ би алцгараа бэлцгэр бэтэйгээ шүү. Багшаа. Энэ их мэддэг хүмүүсийг чи одоо шууд хоёрдугаар ангид оруулж болохгүй юм уу даа? Одоо энийг бүгдээрээ дэвтэр дээрээ цэвэрхэн хуулаад бичээрэй. Жожогоо. Багшаа. Наад үүлний хачиг зураасан чинь дэвтэр дээрээ бушуухан буулгачуул болох болов уу? Тэгэлгүй яах вэ? Алида? А? Дэмжлэг багш. А? Та 7 хүнээс саадаг байж авдээ. Танд 3 хүнээ нэмж та хэдэн хүнээс хаах вэ? 11. Сайхан хүүхэн ч мань мэтээс юм юмураа илүү байдаг ханд. Дүнжид маа охин 11 хураатай байлгүй. Үгүй ердөө. Ажилтай ажиллахгүй ажилтайгаа адил юм байж хүнийг дандаа шоолж идэв зүгээр. Хөө. Багшаа. Нөө үүлний хачиг зураасан чинь дэвтэр дээрээ олон дахин бичих юм уу? Дэвтрийн нэг нүүр бичээд л болно доо. Оо, за. Дараа нь гэртээ хараа дахиад нэг нүүр бичээрэй. Аа. Хөөе хөөе миний хөө. Ах нь зурчихлаа. Биччихлээ минь. Ээ, чоож байгаа минь дээ, чоож байгаа минь. Оо, та ийм хурдан биччихлээ гэж үү? Би гүн таны энэ зураасыг дагуулаад олон дахин удаа л. Үгүй юу л да миний хөө. Дэвтрийн нэг нүрийг дуустал нь бичих ёстой юм болвол олон жижигэн бичижсэн дор ганцхан томыг биччихвэл амар байхгүй юу? Яарсан хүн түргэн бичдэг юм болч мань мэтэн ч тоодонгийн тоосыг үзэхгүй юм л дээ. Чожоогоо. Оо, за би. Мэ мод толгой хоёр зодолдуулж явсан. Ээ, багш минь ээ, чадах юм уу? Чадах юм уу багш сэмплгаа? Өө, тийм нэрэн шохоо. За, та хэд маань онц сурцгаа шүү. Үгүй чи ингээд бити яага ингээд За, баярлалаа. А түрээсээр гарна нэг ширээ 45 мянган төгрөг байгаа. Наад арай. Арай тийм ардны ярьдаг байх аа. За, явлаа. Аа, Аа үсэг гэдэг чинь энэ юм уу? Аа, би наад үсгийг чинь мэднэ штэ. Юу гэж сахилгагүйтээд байгаа юм бэ? Зүгээр суу. Мөн үү? Лай. Үгүй яана. Ха ха ха. Түшээ. Сайхан хүүхэн ч юм юмараа илүү юм байна оо. Дөнжид ба юу? Буруу юм. Бай хойно доо гэж. Гоё явж.